чи юу таар одоо яах вэ хөөхд би бинэ багасаал хоштойх амьдралыг батсан дэрхүү би чамд хичнээн сайн байд хүлээд юнд дүүхэн маань энэ замаас гаж хүчрөө юнд дүүхэн зашнал руу яс аму хоёр Тэ танаа дэр сайн залууч нь юунд дуртай юм бэ? Цаадах чинь бичгийн юм шттэ. Юндэн балган. Энэ юндэн ба. Би чи сонсолт. Би шинэ зохиол эхэлсэн. Шинжүүгээс ууж бичлээ. Хоёр найзынхаа танилцсны төлөө толгочхов. Нам мэд хаал өндөрлөс мичи. Бороши томсэг хэмчи. Сэтгэл минь мандаа. Зүрхэн цодон болмоо. Орлын буян бурхны зурсан зураг хоёрыг нийлэхээр ийм юм болт юм.